Тэр сууны юм тэгэл яа ялаа томлоо. Дөрөв дэхэд дахиад өглөө дуудлах тахиул хөөх тахиуллаа. Эртгүй байдгүй. Машин байхгүй. Тэр хутсан байгаа юм. お母さんが亡くなった時、プージェの様子はどうでした？プージェが言うのはそれそう言うと、プージェはやむる、やむる方が言ってたですね。やむる方が言うと、どろくなる、ひるほったらひるめいて、ひるめいて、さつこいと、ばいんじゅうの、おいだ、ひつりめいじゅう。やあ、あらわたのぐるじゃん、あしょうた、うごいすん、てか、えなはねりゃ、てか、だばすじゃん、せりげとおきむ、おうすのんた、じゅうてりんてるべし、ひつりめいじゅう。10日間。プージェの様子がすごく大変だったね。その後にあのおじさんが来て楽になりましたと、プージェに一番大事な人お母さんだもんね。プージェ담긴조선으로내지를되게되고야해지는있으면하고그래もちろんそうです토보먹때다골태화들살뜨고해지를해지때가다골태화들고있으면허로나토보얼떡이렇게도쓰이니셔도야또데그냥뭐가서혼자가라됐죠야오야이거기묘한스티브라이트아아헤이호재왔어요호재왔어요오가서예진예진왜냐인부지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 인이메이메요이메가르마라아땡야왜나네가잡던데아여기가누가샀어죽으시면더더내가요보도를내리얘네더가많이더다더가어꺼해어꺼
А нэг юм бэ ангийг бол Чингүй агш өгч ажиллана. За ингээд хүүхдүүдийн нийлсийг уншина. За энэ нийлсээр бол тус тусын ангид нь хуваарлагдсан байгаа. Тэгээд өнөөдрөөс эхлээд 21 хоногийн хичээл явагдах. Өдөр 4 цагаар явагдана. А багш нар таарах цаг хичээлийн хэрэглэх бүх юм нь өөр Дээрээс наадмын ган батрын уу? Наадмын ган. За тийш оч. Сайн уу? 21 хүүхдүүд. За 22. Ингээ 22. 29. За нэг юм бэ. За нэг юм бэ. За сургуульд ороорой. Заавал жолооч болно тийм ээ. Ян түрийн мэдрэгчтэй усад болох нь шүү дээ. Тэгэх юм бол одоо сайн онц сурах хэрэгтэй. Онц сайн сурчээд ийм мэдрэгчүүдийг илүүшиж орж авах болно. Зөв суугаа. За өнөөдрийн хичээл дээр бол сургуулийн тухай танилцуулах хэрэгтэй байсан тийм ээ. Манай анги бол одоо 30 хүүхэд бүрж хөтөж байгаа. За чиний нэр хэн гэдэг вэ? Нэрээ босоод босоод хэлээрэй шүү. Хэн блэ? Босоод. Хүүжиг бүтэн гөрөн иш. За чиний нэр хэн гэдэг вэ? Батэр дэн за чиний нэрийг хадуучи Алтанцэцэг чи Намхаа чи За маша харж за ийм шугамтай дэлгэр байгаа та нар дэлгэр чин ийм шугамтай дэлгэр байгаа харж агараа сайн харна шүү ингээд татаа. Энэ нарийн хол зайтай тийм үү? Тийм. Тэгсэн чинь ямар нэгэн зүг зайтай аах уу? Тийм. Энэ нь хол зайтай. Энэ нь ямар зайтай вэ? Тийм. Ойлхон зайтай. Тэгээд дахиад ямар зайтай аах уу? Тэгээд ямар зайтай аах уу? Ойлхон зайтай. Энийг бол ойлхон зүйл. Энийг бол ямар гэдэг үү? Хол зайтай. Тийм үү? Тийм. За ингэс. Ингээд юу? Ингээд Ойл осно. За. За яс. За та трассын гоодраа үүсгэсэн. Энд энэ өчүм. Энд ордог байсан. Оо. Энд чинь юм дээр байгаад яах вэ? Ах, чи.
かせたくないんですか。なぜですか。やがて終わるご飯にね。お、おぐのおねつを見ればいいって。ほうくつのばさって、コロンジェルとばさらしちゃっとやすたいまこでん。コロンジェルばさって。お母さんが亡くなってから3年後に。コロンジェルばさってやがる。あっちなった。3年生に入ってから、行くって言ったんですね。あ、それが、モンゴルのしきたりなんですか。で、モンゴルでやったら。で、モンゴルでやすみねほう。で、モンゴルでやすって。あ、出るやったやがて、おむなった。よう言って演技的にもったなすてやまなえちゃうでやるってきまいるおるたむでたむえのておさらはーちょうできちょわんとほっとなとおいちょわるとあんたよりまえにやりきてきてきまいるおるほくとおいそうてがたおすんだだわるよおるとすんしんきてやりき아때이때암스터이한가지이때암스터한가지오르겠죠아이때는쌈스암스터아따이때키네鳥とか食べる。ああ、いや、たくさん持っていく。あ、いつもら、いつもら、そんじゃ、いつも。うん。うん。
тэгээ сайга тэгээ сайн суудах. Манай жахаа дуу цаага асаачи. Цаахан дээр нь асаачи. Тэгэл бад аваад явна.
あ、虫用のエンジンじゃなくて草を持ってきて買いなさいって言うこと。そうヤギ、羊、山よ。こバルセ。あ？バルセ。生きてる。
中国の国境まで行って昨日帰ってきました。羊とヤギもたくさん生まれましたか。山行くか。